3 Сүүлчийн сүрж яваха Зэрэгин жагсаал сургуулийг би сэтгэл бахдан харах дуртай залуу ирмгийн ирчүүд явган модон морд зэрэгүүд ядар цустал бэлтгэл хэвч ялгуун сонжоо ходом нэмэгдэнэ Александр Сергеевич Пушкин төмөр морд зэрэг бүгднайрамд хятадд олсон 1949 оны 10 дугаар сарын 1-нд байгуулагджээ өөрөөр хэлбэл өвөр монголын өртөн засах орноос 2 жил хагасийн дараа байгуулагдсан гэсэн үг юм 1950 оны 10 дугаар сарын 10 өдөр хятад улс даяар нэг жилийн ойгоо тэмдэглэж тэрхүү баярын үйл ажиллагаанд өвөр монголын морьт зэрэгт оролцжээ эдгэл олон удаагийн устгал цэвэрлэгэ зохион байгуулалтаас үлдэж хоцорсон зэрэгтүүд нэрний хойд өвөр монголын ардын чөлөөлөх морьт зэрэг байснаа Дараа нь хэдтийн ордын чөлөөлөх армийн өвөр монголын цэргийн тойрогын морь цэрэг болжээ. Японы Сэлэм магсн жанжнаар өдөр туулсан өмрийн зэрлгүүд Бээжин хотын тань анмын талбайд цэргийн параадод оролцсон морь цэргүүд бол Хянган цэргийн сургуулийн онц төгсөвч Баян булгар өдөр туулсан морь цэргийн 2 дугаар дэвиз юм а. Баян булган 1913 онд Жирм аймгийн хорчин зүүн горын дунд хөшөөнд төрж 16 наснт финтяны монгол багшинд дэ сургуул сурулцж өвөр монголын ардын хувьсгалт намын хаафанга даган удмор жинжүрж гончоржом нарын монголын тусгай аймд илсэн оржээ. Тэрээр дугарчмын нэгэн адил хэсэг хугацаанд хянганы цэргийн сургуул багшинч байсан бөгөөд дараа нь манжоогийн армийн хянганы өмнөд мужын дотоодыг хамгаалах газарт хоронтой цолтойгоор зөвлөлийн дарга болжээ. 1945 оны 8 дугаар сарын 24-ний өдөр Баян Булгийн Дэвид байлдааны өндөрлөлтөд 53 дугаар ангийг оортон нэгтгэж дам монголчуудаас урдсан 2 дугаар морьт дивизиг байгуулаха. Баян Булг цэргүүдэн дагуулсан 1950 оны 8 дугаар сард бүхчм халуун Бээжин гатгийн баруун захд байдаг Чинхао яванд хурж тэнд баар гинжээ. Тухайн үед тэр газар байгалийн үцэмж төгс хөдөө хээр газар байла. Одоо харин Чинхо аймгийн сургууль болон Бээжингийн их сургууль хоёрын харьяа газар болсон юм а. 1912 онд Манжичын улс мөксөнөөс хойш 38 жилийн дараа Монгол зэрэг Бээжин хотод дахин үүсгдв. Тус хотыг олон удаа бүсэлж байсан зэрлэг Монгол цэргийн үтик орсон суугчдын ямар хө байдльтайгар хөльеж авсан юм болдоо Нэгэн Монгол цэргийн дурсамжийг доор өгүүлэв. 1950 оны 10 дугаар сарын 1-ний өдөр нийслэл Бээжин хотод намрын сэрүүн орж дэн таатай байла. Тань аль мэний талбайч сүрлэг сайхан харагдж байна. Ядтын коммунист нам болон улсын удирдгчид бас хадад орнуудын нэр төлөөлөгчид тань аль мэний талбайн хойд өндөр дээр зогсож байна. Морт зэрэгин 2 дугаар дивизийн байлдгчид мордон бор зэрэг тулан хар шаргаар зүссний тулан онож ихэд сүрж явхатайгаар талбайд орж ирэн нам засгийн удирдгчид гадаадын хүндэт цочид Бээжингийн эрэгтэн өмнөр баярын маршар жагсаалж өнгөрлөө. Мао Зитун дарга тань анмины хаалганаас гарам нөргөн тадлаж баатарлаг дайчин хятадын ардын чөлөөлөх айм том наслах болтугай гэж хашгирвэ. Тухайн үеийн жагсаалт оролцсон хүмүүсийн дурсамчаас үүдээд жагсаалт дээр 2 дугаар морь телевизийн 4 дугаар морд хорооны хан зэрд морь, 5 дугаар хорооны хан шарга морь, 6 дугаар хорооны хан бор морь унцгажээ. Цэргийн жагсаалт нь 9 цаг 50 минутад эхэлж, Мао Зитуун дарга, Тан Энмэний талбай дээр зогсож, Хятадын ардын чөлөөлөх армийн ерөнхий командлагч Жу Дэн Jeep машин хөглөж Морт цэргийн 2 дугаар Дэвизийн өмнөр өнгөрөхтөө чанга дуугаар Бөгд ныранд хятад ард улс тэм насалд тухай химээхэд Морт цэргүүд манд тугай манд тугай гэж хоёр удаа ураилсан бөгөөд Монгол Морт цэргийн дайчид маршин аянд Японы Сэлен Магсын офицерийн өдөрлөг дор цур жаглантайгаар хятад нийслэлээр жагсан өнгөрчөө 1953 онд энэ мэт зурчаалгыг тахин зохом байгуулжээ. Миний эцэг тухайн үед тань аниманы суртаж ягсалт ороогүй боловч морь цэргийн 5 дахь дивизийн байлдагч байсан юм а. Аавын эрснэр бол маш олон цэргийн актиг бүгд нэрмтх Монгол ордуулсаас авчирсан гин. Очоон тухайн үед хятадын дотоодын дайнаас болж өмнөд Монголын цэргийн акт ихэр хоргдсон бөгөөд нэг сум цэрэгтч ижил төсмийн актыг нийлүүлж чадхаагүй болсон байжээ. Монголын морд цэрэг таны анмын талбайг өнгөрөх үеэр Японы агаарын цэргийн нисггчд шинээр байгуулагдсан Хятадын агаарын цэргийн нисгч болж тус талбай дэргур нисэн өнгөрчээ. Туршлах сайт дээр олзны Японы нисгчдэд анхлан суралцдаг Хятадын шин нисгчдээ дагуулн ниссэн байна. Бүгд найрамд хэтдэр дуулсан Японы улсээс өв хөрөнгийг нэг нэгэнгүй нэг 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 ашиглажээ. Мөхөх тайвлантай өөртөө засах хэрэг. Мавоз дүн зэрэг комуусыг багтуулсан энэхүү жагсаалт хойш 1 сарын дараа 11 дугаар сард батлан хамгаалах явнаас өвөр Монголын өөртөө засах хооронд нэгэн тушаал өржээ. Уг тушаалын агуулга нь ДВ-ийн хорондын зохион байгуулалтыг татан буулгаж морд зэргийн ДВ-ийг орон нутгийн зэргийн тойрогт тарааж өөрчлөлт хийсүгэ гэсэн ажээ. Морд цэргийн 1-р дивиз зэгийг Шилийн гол болон Цахрын цэргийн тойргуудууд тархан хуваарлж, 2-р дивиз зэгийг Жирм 100 аймгийн цэргийн тойрогт, 3-р дивиз зэгийг Хянганы болон Хөлен бүрийн цэргийн тойргууудад, 5-р дивиз зэгийг Орцын 100 аймгийн цэргийн тойрогт харь яллуулж өрчлөв. Хятадын эсрэг үйл явцтай ахтуу зөргөд амин бүх нарын өдөртсөн 4-р дивиз зэгийг аль хэдийн тарааж сурга ажилд гүйцээ. Энэхүү давтан өөрчлөлтийг хийх явцад Тэрслүү хуучин зэргийн агфцэр мүлжигч ангийн гаралтай хүмүүсийг бүгдийг цэвэрлэн ааримас хоов. 1-р Дэвицийн улс төрийн орлогч болох дугаржавыг 1951 оны 5-р сард Шилийн голын аймгийн дарга болон намын хорооны нарийн бичгийн даргаар томиллон цэргийн албанаас хүчээр хальж дөрөнг тувцыг нь тайлулжээ. Цэвэрлэгээ болон өөрчлөлийн зохион байгуулт өргөлжилцсээр байлаа. 1952 оны 5 дугаар сард төхийдтийн комунист намын төвийн цэргийн зөвлөлтөөр оны зарлигаар Монголын морь цэргийг улсыг хамгаалах морь цэргийн дивиз гэж нэрлэн нийт нэ 5 дивизэг татан болгож зөвхөн 3 хороог л авч үлджээ. Эд бол 13, 14, 15 дугаар хороо юм а. 13 дугаар хороо нь өвөр Монголын Өөртөө Зас واخорны дунд хэсэгт байдаг Улаан цав аймагт байрлаж өссөн бөгөөд 14 дугаар хороо нь Дорно хэсгийн 100 үдэ амхт байрлахаар болжээ. Харин 15 дугаар хороо нь Өрнөт хэсэгтх Баяннуур амхт байрлав. Ийм хуучин нийт 15 хороотой байсан Монгол морьц зэрэгin 5 дивизээс ердөө 3 хороо төдий зэрэг үлдэж, бус нь түүхийн тоосонд болгоджээ. Эдгээр морьц зэрэг нь Япон орсын дайны сүүлчээр Монголын тусгай армийн суурин дээр байгуулагдсан ба тэдний өдртөгчдөн Япон и Нарошинийн цэргийн сургууль болон Хянганы цэргийн сургуульд боловсрон хүмүүссэн хүмүүс байсий. Гэтэл одоо Монгол үндэстэнд төрөхөөс заяасан олон дайны тулааныг давж туулсан асар их туршлагатай Монгол морьт цэргээс өрдөө түүхэл үлджээ. Зарим сэхэтгнүүдийн өгүүлснэр бол морьт цэргийн 5 дивизигийг задлан тараад нэрийг нь Хаттын ардын чөлөөлөх аймг гэж өөрчилсөн нь монголчуудын өөртнөө зохих орн мэд төдийл үлдсэн гэдгийг илтгэж буй хэрэг юм а. Угсанч зэгсэнч хүлгийн хэн нуруундэр. Нэгэн цэргээр маус идүүнтэй хамт тань анмийн эндэр дээрээс Монгол морины туурэ тус талбайг тачигнуулан өнгөрхийг хар зогсвоо. Тэр бол морь цэргийн 2 дугаар дивизийн тань шидэ юм а. Тэрээр 10 дугаар сарын 1-ний баяраас 2 өдрийн өмнө Бээжин дэрж өвөр монголыг төлөөлөн 9 дугаар сарын 25-нос 10-р сарын 2-ны хооронд улсын бүх дайны бааtruудад ивхурд оролцжээ. Энэ үед бүгд нийлмдэх хэдд ард улсын химжээнд үрдө 10 хүнл бүх улсын дайны баатур цол өртсжээ. Таашидээ ихтгэл тавих тань үхсэн ч сэгсэн ч үлгийнхээ нуруун дээрээс сэрмэн цустж ардын төлөө гавьяаг байгуулна гэснэн жүүтэ жанжин болон бусад генералуудыг ихэд баярлуулжээ. Тухайн үеийн хэдтын нэр зураач болох уран зургийн мастер гэгдсэн шөвхөний хүн нь Тайшидгийн хөм хүнээс онцгой сүрлэг дү төрхийг ихэд бахархан түүний хөргийг зурж өгчээ. Тэр үед Тайшидэ дөнгөж 22 настай байлаа. Тайшидэ бидний нэгэн зург үлдээжээ. Тухайн зургнаас хинг дүүрэн одон төрмдөг зүүж нүүрэнд нь идэр залуугийн цогж авглан батарч ихэмсэг жимийсэн урууласан Ямар ч эх мэдээ үл тоомсорлолдог самурай нардын дур төрхийг олж харж олноо. Төвний цэргийн андын дурснаар бол тэр хар мөрөн мужийн Талия Сяны гэрчүү түүнес гаралтай монгол хүн. Ташидэ 1928 онд төрсэн ба Чингисэн алтан үргийн хүү юм аа. Монгол нэр нь Уин Далай бөгөөд хоёр настай та айлд өргөгдөж Ташидэ гэдэг нэртэй болжээ. Тэрээр тухайн үеийн бүх Монгол иргэдийн өрөөдлөлсэн замыг сонгож хямган цэрэгний сургуулийн багчуудын ингээд элсэн оржээ. 1945 оны 8 дугаар сарын 15-ны өдрийн Японы эсрэг зэвсэг туслахын үед түүний оролцоо бас байсан ба. Японочдод тал нутгийн газар шорооноо шингэх үед тэрээр 17 хэм настай байжээ. Ташидгийн нэр төр бүх хятад улсыг дөргиулсны учраас 1947 оны 12 дугаар сард Манчин Сейпэн болон Цэцгэр хотуудыг дайлах гуйер байгуулсан гавьятад холбоотой. Хүмүүс ярахта тэрээр ганц сар дайсны дунд орж, биер чадлтаа хүчрэх гараараа Японы цэргийг үгүлэхэд түүний зэвсгийн 90-40 хүний толгой мөрнөөс тасар гомжиг. Араасан давшиж байсан морь цэрэгөө түүний нээсэн замаар хамгаалтыг сэт цөгсэн бөгөөд үнэхээр үлгэрийн метагавья байгуулсан юм а. Тэр нэгэн цагт ташийдээ хятал хийх дөнгөж сурч эхэлж байсан боловч Шүүн дунд дайсны цэргийн байранд ганцаар орж 310 гаруй цэргийг олзлон авцарчээ. Төвний бүх хэдхэдийн дайны баатар цул авах үед тэрээр морд цэргийн 2 дугаар дивизийн штабын орлогч дараг байжээ. Тай шийдэ дөнгөж 22 нас цэргийн агуу алдар нэрийг олж хүмүүсийн бахархал атгаархлыг төрүүлэх гайхам шиг төвтэй нэгэн байжээ. Монгол ерсийн бахархал болсон Японы сэлм Монгол морь цэрэгний алдрыг бүх хятад аяар алдаршуулсан шалтгаан нь Монгол нүүдлэлчний дайчин шин чанараас гадна бас Японы сэлэм юм аа. Японы сэлэм агсан офицерууд Япон бол Японы орчин үеийн боловсролтой цэргийн болон бичгийн эрдэн хослуулсан чадвартнууд юм. Японы сэлэм нь тус улсын орчин үеийн шинж тэмдэг төдийгүй цаашлбал соёл боловсроллог элтгэж буй зэвсэг болох юм аа. Манжоугийн цэргийн зөвлөг хошооч Закума Руузогийн өгүүлснээр Япон сэлмийн хийцийн хөвд АБ гэсэн хоёр янз байна. А нь морин цэргийн ха урт нь 90 см байдаг бол Б нь морь цэргээс босоод зэргүүд хэргэлдэг урт нь 75 см байна. 1930 онд дахин өөрчлөлт хийж сэлмийн эрийг богиносгож ишэгийг нь уртасгаж хүндийн төвийг өөрчлөн өргөний хэмжээ болон махриг ихсгэж цавчих үйлмжийг нэмэгдүүлжээ. Гадна талыг инчихсэн өөрчилж, Европ маягт чамиглуудыг нь авч, уламжлалт Японы сэлэмний хэлбэртэй болгожээ. 1966 он болтол Монгол морд зэрэгуд Японы цэргийн А, Б төрлийн сэлмийг хоёуланг нь хэрэглэх дуртай байжээ. Тэгэд А төрлийн сэлмийг 1 номрын сэлэм, Б төрлийн сэлмийг 2 номрын сэлэм гэдэг байжээ. Монгол зэрэгуд бүгд шуунда ихээхэн бяртай байдаг учраас А төрлийн сэлмиг хэрэглэх илүү сонирхолтой. Эхэндээ тэд сэлмийн өсөнтэй зүудэг байснаа. Сүулт дээр эмейлийн ганцгараас зүүх болжээ. Дээр өгүүлснэр миний аав Мортсэргийн 5-р дивизийн цэрэг байсан тул Японы сэлмиг хэрэглэх туршлага надад олон үдэ ярьж өгс юм аа. Японы сэлэм бол төгс төгөл төр зэв шиг юм. Тэр дундаас нэг нойворын сэлэм бүр онцгой бөгөөд хичнээн их цавдсан ч ер нь мохтоггүй. Хэрвээ санаандгүй эренд нь хөрвөл мэдрэхийн зургуй эсгэж цусаарна. Дайны талбарт маш ивлэг урнаар өөрийн бэр чадал болон ахтийн давхаан тохироолон хэрэгэлвэл том баг хүчээр дайсны толгойг амархан тасдаж болно. Японы сэлмийг хар хүчээр хамаагүй ашиглаж болохгүй. Харин ивээр хэрэглэх хэрэгтэй. Ингүү Японы сэлмийг төрөлхийн авистай чадварлаг хүнэл эзэмшиж чадна. Дайшитэй бол гарцаагүй энэ хүү эрдэм шатлыг гарамгай эзэмссэн хүн байжээ. Тэр нүүдэлчин үндэстний дайчин цусыг орчин үеийн цэргийн боловсруулалтай нэгтгэн түүнийг амьдралд бодтоор хэрэгжүүлсэн хө юм. Монгол хүн болсны ховь төрөр Японы сэлмийг дайнд хэрэглэх аргыг бүр гүн ухааны төвшөнд хүртэл эзэмсэ. Мэдээж сэлэн бол самурайн амин сувс юм. Японы хүн сэлмийг маш их хүндэлж дээдлэн үздэг ба Тэр нь үнэхээр санаа болон соёлын өндөр философийг агуулдаг. Орчин үеиjlтийн дараа Японы сэлэм Макс Дандмордох нь жинхэнэ цэргэгийн бахархал болсон юм аа. Монголчуудын Японы сэлмийг бишрэн хүндэлж байсан нь зөвхөн дайснаа устгах төдийгүй түүний хэлбэр дизайн, урлагийн төвшин өндөр байдгтай холбоотой. Энэ нь ертөний уламжлалт гар урлал болон соёлыг хүндэлж байгаа явдал юм. Зөвхөн улс төрийн шалтгаанаар дайснаа устгах үедэл Япон сэлмиг зэвсэг болгон хэрэгэлдэгээс гадна түүний уралгын өндөр төвсөнд хурсан хийц нь хүмүүсийн бахархал үү төрүүлдэг болсны гол хүчин зүйл юм аа. Өмнөх үеийн Монгол эрс Дамаскын болт сэлмэн дуртай байсан бол орчин үед Наран улсын Япон сэлмийн гоёмсог хийц хүндэтгэн хэрэгжих болжээ. Гойник тавилан өгчсөн нь Таны шийдэг 1954 онд хятадын ардын чөлөөлөх армийн явган цэргийн офицерыг сургалтад явуулах шийдвэр гарчээ. Тэрээр 1957 оны 4 дугаар сард тус сургалтанд төгсөөд морд цэргийн 14 дугаар хорооны орлог дарга болов. Энэ үеийн өвөр монголын цэргийн тойрог нь хятадын 13 цэргийн тойргийн нэг болж Улаанхөө энэ тойргийн командлагч болон улс төрийн орлогчийн албыг давхар ашиг болжээ өөнтэй холбогдуулан өгөөлхөд миний эцэг Батлан хамгаалалхын явган цэгийн сургуульд суралцах ёстой байсан боловч гурвийг шадлах шалгах шадл, шадл, хөдөлгөөнөөр суртлын талар бас улс төрийн бэлтгэл ангийн уусгал гарлаас болж тэнцэж чадалгүй сургуульд явах эрхээ алдсан. Аав хөдөөгөр ажилда хариуцлагатай улс төрийн бэлтгэл бүрэн төгс байсан боловч мөлджих хангийн гаралтай ухраас хятадын коммунист номд илсэж чадаагүй юм. Хятадын коммунист намын цэвэрлэгээ өнөө үед эрдчийн хадгалан тууштай хэрэгцээр байсныг хэлэх юм. Эрдэм чадaltaй тэнгирлэг өдөрдөгч тайшид энэ машхоон цэвэрлэгээ шалгалтыг даван туулсан гурван хороо морьц зэрэгэн дагуулan орчин үеилтлө алхам алхамаар дэвшиж байлаа. Хэрвээ Японы ноёорхлын үе юм уу? Монгол хүмүүсээс бүрдсэн улс байсан бол Монгол морь цэргэний урагслын дэвчэд ямар ч цаад бирэгшэл тулгархгүй байла. Гэтэл бүгд найрамд хэдэрд ордуулсын дотор монгол хүн хоёрдогч зэрэглэлд багтахт болсон тул тэдний гонигт хойг тавлан өхтөн авлаа. Тайшидгийн гонигт өвгөөд баатарлаг замналын түүх ингэж эхэлсэн юм аа. Энэ тэргуунд морь цэргийн 14 дэх хорооны орлог дарга Тайшид ээ өөртөө засах орны өмнө хэсэгт байралдаг Жэнин хотын ойролцоо орших Сарнай хоронгоос 100% аймгийн Улаанхот хотын өмнө байдаг Туучин зээрө шилжэн байрлжээ. Сарнай хорон гэдэг бол Сарнай цэцгийн хүрээлэн гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл Иесус Христийн гегийн Мариагийн сүм гэсэн утгатай. Тус газар нь 19-р зууны үеэс эхэлж Европын Христ тоо шээсний гегийн Мариагийн колбоны Католик сүсгтнүүдийн үшің шашин төлгөрүүлэх сүм байжээ. Намар 9-р сард 600 гаруй морд зэрэгс бүрдсэн Тайшидэгийн хорог сэрүүн салхисөвшөөс Монголын талнууд хооронд зүүн өмнө зөгийг чиглэн давхиж ойлаа. Энэ газарт Японы морд зэрэг болон Хятадын армийн хооронд ширүүн тулаан болж байсан билээ. Морионн давхиж ойвсан Тайшидэд Лав Хенгний цэргийн сургууд сурч байсан үе саналдсан баха. Улаан хад хотод хөрхөд тухай газрын засаг захиргаанаас залуу өдрөгчийг хүндэтгэлтэйгээр угтан авчи энэ газрын боловсон хүчний ихэнх нь манжоогийн ууйн хуучны танилуд нь байлаа. Дээмэсдэд наригд сэнгэн сархад хүртэж 100% аймгийн даргаийг хүртэл заандан авч хүзүүр нь арих сутх зэрэгэр ихэд хөвгжлтэн найрлжээ. Тэрээр хянган цэргийн сургуулийн ууйн багш болон дарга нараас айн сүрдсэнгүй. Харин тэ ч теднэтэ үе мэт нэргжээ. Морт төргийн 1-р дивизэн улс төрийн орлогч Хуо Чин Чонг хэмээх хятад хүн болон улс төрийн орлогч дуугарж яв. Дивизэн дараг баян болог, эрхлэгч Бат туулын Эштавын дараг 700 мянган боо нарын нэрний эхний өсгүүл дээр өг холбон теднийг Хуо Ду Ван Па Танг боё тхэник Яст Мэлхиний өндөг хэмээн яжлжээ. Ингэж дээд чадны хүмүүсээ хөндлөхгүй сөргийн ёс зүг зөрчиж байгааг харъвл тайшидэйгийн энхүү үйлдэл нь бие тоосон хэрэг болжээ хэдөтэд амдрахын гоник тавлан өндөр уур чадууртай тэнгэрлэг тайшидэйгийн дайчин нөхд түүний тухай нарийн ширин зурсыг надад ярьж өгөөгүй юмаа тайшидэй үнэхээр өөртөө итгэлтэй хүн төдэггүй өнсөрхөг үзэл тун ихтэй тул хятадын коммунист нам Бүгд нэрмд Хятад ордуулсын өдөрлөгчд, бүр цаашлаад зөвлөлт холбоот улсын өдөрлөгчдтэй өтэртэг хүртэл хараадаг байжээ. Хүмүүсийн ой тонд тэр ийм л үрээр хадгалагдсан үлджээ. Хятадын коммунист ном Инмит дунд зоргоор анайлдаг тайшидийг зөвгөр өнгөрөн гэж яаж байх втэ. 1957 оноос эхлэн бүх улсын хэмжээнд Мао Цзэдун нар удирдуулсан баронтнуудаа цэвцэх тэмцэл эхэллээ. Баруунтан гэж Хятадын коммунист намын үл дэмжигч дургуутсан хүмүүсийг ийм нэрлэдэг үлээ. Бүх улсын хэмжээнд баруунтан хэмээдн цэвэрлэгдсэн цахийднуудын тоо 1 сая 800 мянгад хүрсэн. Бээжин хотод өгсөн даалгаврыг гүйцэтгүүлж цөөн тоо дүнд төстний орн нотгуч мөн үр үндэсний баруунтыг цэвэрлэв. Өөр Монголын цэргийн тойргийн орлог даргас нь талын тэмдэглэлийг үзүүлв. Ташид дэ өндэсний үндслэгийн асуудалтай бас үндстний нэгдлийг эвдсэн ярэ гаргадаг тул баронтон болж зохинд туу. Үндстний баронтон болсон Ташид дэ Хятадын коммунист намар сөвдөж цэргийн зүүн хөргмөө хораалгаж. Зөвлөлт нь бас Ташид дэд коммунист намыг эсэргүүцэн сэжигтэн химих ял тулгын шорон төрж 1979 он хүртэл хөдлөмрөөр засан хүмүүжүүлв. Монголын сууд зэргийн жанжин Хятадын шоронд нийт 22 жилийн өнгөрүүлжээ. Ташид дэ ямар бурууг хийсэн нь одоо болтол тодорхойгүй швэ. Идэгөө хүртэл төвнийг нь бүчид тэмдэглэсэн зүйл огт байхгүй. Японы ялагдлын дараа зөвлөлтөхийн Манжоуд хурч газар сайгүй аллаг хэтлаг болж охид эмгэгтэйчүүдийг үчирхээлв. Энэ бүхний нүд ирж байгаас тэдний заав социалист ахнар гэж дуудах ёстой хэдэн ташид дэ ихэд хэлэгдсэн баха. Өвнөөс хотны хядтууд дарэчдэг Өвөр Монгол руу цагаанчлан эрхийг хориглож, тал нутгийг хагал буруулулахгүй хэмн амлаж өйсөн боловч үнэндээ түүхэнд байгаагүй их хэмжээгээр Монгол орнууд цүмрэн орж ирж, уугуул эргэдэг эрхийг булаасан хятадын коммунист намын удирдлагчдад тэрээр ихтгэл алдırжээ. Би төрөхтэйсэн үеэс эхэлж амь насны тухай өгт бодхо байлсан бөгөөд Натар зэрэг хэрэгмтнүүдийг билдуушлуулна гэвэл хизээч өтөхгүй гэж хэлсэн тэрээр ицсийн хүртэл толгой бөхөйлгэв үе юм а. Ядуу зүтүүгийн тойлт хурсын жанжин тайшид тамиг авахч мөнггүй орсон тул оронд нь байцаа хатан татдаг байжээ. Тэрээр 2000 оны 2 дугаар сарын 6-ны өдөр дайчин нөхдөө уйн гашууд донд орхин 73 настай да хорвогийн мөнхөсийг үзүүлжээ. Ташидеги энэ насны амьдрал нь эмгэнэлт жүжиг мэт байла. Дайчин нүхтэн дурсан гашуудж, өдгөө хятадын ардын чөлөөлөх арми маршин аяыг сонсохоор Ташидеги хүлэг морьовнon япон сэлмэн агсаж, сурж ахва тайгаар цэргий манладад явж байгаа дур зураг нь нүдний өмнө бэлхнэн тодорно. Энэ бол хятадын хоёрхолд орсонос болж тохиосон нэгэн монгол хүний гонигт тайвлын юм а. Ташид дэх хэрвээ 1958 оны хавар устгахдаагүй бол төвдийн өндөрлөг л гарцаагүй томлигдох байваа. Тунч чадварлаг хорон дарга алдсан морь зүргийн 14 дахь хорон төвдийн бослохыг дарсэн гол хүчний нэг болсон юм. Ташид дэх хосгүй чадвартон байсан ч төвдийг төвшөлтгөх гол нэгт үйл ажиллагаанд оролцоогүй. Төвний ховь тавлынгийн хамгийн азтай хэрэг болсон болов. Монгол морь тэрэгд ариун дагш нутаг оронд сүр жавхлантагаар давхтдаг 90 цаг энгэж төгсгөл болвоо. 2 ба. дугаар бүлэг Хятадын хөлсний зэрэг үл. 5 дугаар хэсэг. Дунд зууны Европоос чарамхгүй төв дөрөн. 1980 оноос эхэлж Хятад улс төвд рүү төрөм гэлж эхэлжээ. Оорд нь Монгол тэрэгжилсэн. Ингх 50-р замор газрыг шинчлэх хөдөлгөөний үртээ булан дээрмцэн явдал төвдөд мөн давтагдаж эхэллээ. Нэг 50 замын чөлөөлөлтөд мөксөн төв дөрөн. Та нар бол гинх Баатрууд мөнөөс мөн даанч Магтан дулмар тийм сайхны биш юм да. Би та бүхэнд магтаалын үгийг хэлж чадахгүй нэ. Цуст мөргөлийн өдөр зүүн Европын өмнө цаг үеиймий те 1956 он төвдөд цорьснын хянган цэргийн сургуулийн 11-р удаагийн төгсөлтийн гоо хайчин 1959 оны 3-р сарын 17-ны өдөр төвдийн нийслэлийн жичүү голын хөвөнд зогссно энэ голын нэр амар вэсхлэн гэсэн утгатай боловч тэр ширн огт өөр байлаа Хоохайчин 2011 оны 8 дугаар сарын 21 ни өдөр надад өөрийн дурсамжаа хөрчилсэн юм. Далайн төвд шомнороо дагуулсан нийт 92 завьэр гол гатлаа. Тус завьуудыг арьсаар хийсэн бөгөөд нэг завьанд дунджаар 7-8 хүмүүс ус юм а. Бид бүгдийг харж хянаж байсан ч нэгт буун дуу гаргалгүй зориуд тавьж явуулсан юм. 1945 оны 8 дугаар сард Японочд Монголын тал нутгаас буцсны хойно Кохайчин зүүн Монголын өртөн засхороны морь цэргийн 2 дугаар дивизэд оржээ. Хянган цэргийн сургуулийн төгсвчдийн дэвийнх нь ийм сонголт хийсэн байна. Дээрэр морь цэргийн 2 дугаар дивизийн 15 дуусар хорооны 2 дугаар сумангийн үндс төрийн орлогч болжээ. Цагтын комунист намын 102-р цэрэг улс төрийн их сургуульд дахин мэрэглэл дээшлүүлж комунист үндэс санаанд системтэйгээр суралцсан. Энэ хугацаанд Монгол морь цэргүүд албадлагаар Хятадын коммунист нам, Гоминда намын хооронд өрсөн эргээний дайнд оролцож 102 болон Манжийн бүх нутгийг хамтран чөлөөлжээ. Бөгднайрамд Хятад ард уус байгуулагдсны дараа Гохай Чин Хятадын Нанжин хотодх Хятадын ардын чөлөөлөх армийн улс төрийн багшийн сургуульд 1957 онд төвдөд очиж Хятадын ардын чөлөөлөх армийн төвдөд зэргийн тойргийн 9152 дугаар ангид үйл суртлын хилцээний дараг болжээ. Гэвтээ энэ нь тушаал дэвсэн хэрэг биш юм. Бид Сичुआны Чинду хотоос Канзани Жасмул цамиг дагаж төвдөд очив. Алын төвснөөс дээш 4600 метрийн өндөр Аарлан ойыг давхад 1 сарыг зарцуулсан байна. 10152 дугаар ангин Далай ламын норивлон орчны яг хажууд Ваарагнын сорс сий. Олны ярэгээр төвтийн шашны тэргуун Далай лам 1959 оны 3-р сарын 31-ний өдөр Дэлхийн дээвэр гямлайг даван Энтхэг рүү дөрвөгжээ. Ятдын засгийн газар ихнээсээ төрөмгэйлэх бодлого явуулахын тулд Далай лам урвагч нарт барьцаалгдсан гэсэн цуурхал тараажээ. Хятадын эрх байлчид нэг талаас уруувстод ялыг үрүүлж нөгөө талаас шашны тэргуүнийг жанч нөмөрсөн чон химэн маш бууцруугаар харан зүхэж өчөө. Энэ төвдийн нийгмийг дотроос нь задлах бодлого байсан ба хятадуудын хамгийн сайн хийж чаддаг улс төрийн башир арга билээ. Хятадуд энэ метараар хүмүүсийг шүүмжилж, доромжилж үргэ харахад өөр өнөөсөндөө тэг их эрх тэг Зөвшилцэн хилэлцэх соёрхол биеийн тун эргэлзээтэй. Түүхэн урт хугацааны туршид цөөн тод бүх өндөснүүд хяттуутай харилцахтай ихээхэн хүндрэл бэрхшээлтэй тулгарч ирсэнэ. Төвд бол шашин төрөөх холсолсон тусгаар уусан юм а гэж шашны тэрүүн долойлм өөрийн орноо хэлсэн байт. Төвд нь дөрвөн томоохон хэсгээс бүрддэг. Хойд хэсэг Цантан н Хүйтэн Сэрүүн говь зүлүүс бүрдсэн ба төвийн нутгын дундчаар 400 км өргөн овос урмынл өр тачир хээр тал зонглох бөгөөд тэсур хатуулжил сайт дээр нүүдэлчийн амьгуд нутаглана. Чантангийн өмнө талд үүзан мож хэлзаалган. Тус можийн өмнөд уул баруун өмнөд хэсгийг гемлайн руу эзлэн можийн зүүн талд та кам мож хэллэн. Энэ бол төвдийн хамгийн өржээ шимтэн нутаг бөгөөд түүний дагаад хүн аман шиг үуршин. Кам мож нь хой талаараа амдо можтой хэлзаалгадаг бөгөөд зүүн талаараа төвд хятадтай хил залхагдгиймэ. Тус нумд гарах үйл явдлууд нь амдаа болон кам мужуудад болсон. Хятадын засаг захиргааны хуваарлалтаар энэ нутгийн төвдүүд нь Сичуань, Кансу хөхнөр мужуудад харьяалагдсан. Үүнээс гадна юун төрүн төвд хятадын хоорондын харилцааг тодорхойлж байж бүх төвдийн нөхцөл байдлыг өгүүлэх хэрэгтэй. Төвдгийг төрмөгөөлэн их улсд нь хүчээр буцаасна. Ятын хомнист ном нь бүгд нэрмд хятад ордуулс байгуулагдсан өгөнхөн боيو 1949 оны 9 дуус сараас эхлэн суртал ухуулгын үйл ажиллагаа эхлүүлжээ. Хятадын талыг баримталдаг төвдүүд хятадууд ирж төвдгийг чөлөөлнө гэсэн цуурхалыг тароож Америкийн изэрхийг төрөнгүйлэгчтэй хөөм зайлуулах ажиллаа эхэлжээ. Унс байгуулагчнаас ердөө 2 сарын дараа боيو 11 дуус сарын 23-ны өдөр Мао тетун төвдийн шашны тэргүүлэгч Банчин ламд төвдийн ард түмний эх олста хайртай төвийн засаг бол хятадын ардын чөлөөлөх хэрэг төвдийн ард түмний хүсэл мөрөөдлийг хідэж хүсэр хайрахгүй гэж хэлжээ. Банчин лам бол далай ламын эдл төвдийн өдөрлөгчдийн нэг юм. Хятадын засаг төвдүүдийн хүсэл бодлыг үл ойшоон туйлын дээрэнгүй хятадын ардын чөлөөлөх армиг төвд рүү шахан орулжээ. 1950 оны 10 дугаар сарын 19-ны өдөр зүүн төвдэн стратегийн гол газар болох Чандуг эзлэсний дараа нөхцөл байдал туйлын хүнд болж эхлэв. Хятад цэргүүд төвд бол өл манай улсын салшгүй нэг хэсэг гэсэн урандор баруун цэргийн хөдлөгчөө. Залуу Далайлам өөрийн элч Агван Жигмийг Бээжнлө хэлэлцээр хийлгэхэр илгээв. Гэвд Хятадын коммунист намын дарамт дор Далайлам зөрөг өдрөлдчд юу ч мэдээгүй байхад Ядтын эрэх байгчд 5 дугаар сарын 23-ны өдөр төвдгийг зөрөөх 17-н зүйлийн тохиролцоог нийтэлжээ. Үүнийг тед дур мэдэн төвдүүтээ үйл хэлэлцэн шийдсэн байна. 1951 оны 10 дугаар сарын 26-ны өдөр нийслэл лосхот эзлэгдлээ. 1954 оны 9 дугаар сарын 4-ний өдөр 14-дүгээр дөрйин Далайлан болон 10-дүгээр дөрйин Банчин богд нар өтэр... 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 Бээжингийн газ төрөгний бууралт боо. Тэр үед Залайлам 19 настай, Бамчин богд 16 настай байваа. Харин тэдний нөгөө талд 61 настай Мао Зидун гих хашир буурх байваа. Улс орны мөхөл сөхлийн заяаг шийдсэн энэ хилэлцээрт ийм их насны төрөө хэрхэн нөлөөснө тодорхой ха. Хятад эрт дээр үеэс л төвд ту хүнийг туу ту боо хэмээн дормжлон нэрэлдэг байга. Энэ нь төвд хүнийг хоцрогцсон доод зэргийн гэсэн утгыг хадгалж байдаг юм. Харин Далайлам гэдэг нь Далайд Монгол өгөөгд Далай их лам багш гсэн утгатай. Харин банчин гэдэг нь буддийн таван ухаанд гүнзгий суралцсан гэсэн утгатай. Гартаа нэг үсгүүний цагаан люнха атгсан Ариа болын ховлгаан дүр Далайлам болон буддийн таван ухаанд гүнзгий суралцсан банчин дамтай уучирсан хятадын коммунистууд төрчих. Эн хоёр төвд хөөхтгий хайрлаж өхөөрдөж байгаа мэт дүр үзүүлсэн боловч үнэн дэх учир митхгүй гинн цайлганаар нь дайрамдуулан тоглоом тохгүй хийсэн нь үний 1955 оны хаврын нэгэн өдөр Мао Цзтун далайл хамыг альбан өрөөндөө дуудаж ярилцсан тухайд орсон юм жас надад ойртож урахш өхөөгд намдуугаар би чамайг ойлгож байнаа гэвт шашин гэдэг бол хор юм төвд хоёр онцлог вэ нэг нь үндэстнийг дорой буураа болгоно нөгөө нь улс хүрдний хөвжилд саалт учруулна төвд олон монгол бүгд төвд хорджээ гэж хэлсэн нь намайг их цочордуулсан юм а маафин толгойлогч мэт ийм арын шинтэй маавогийн айлган сүрдүүлэлт дарамтнд байх боцоо далай ямар толгойлуулж ирсэн төвдүүдийн дурснаар бол хятадын засгийн газар төмтийн удирдагчид бэйжэнд оч хугацаанд Улп мэх зохион хоёр талааса зөвшөөрсөн гих хуурмаг нөхцөлийг бий болгон дангаран 17 зүйлийн тохиролцоог нийтлжээ. Үүнээс хойш Хятадын засгийн газар болон Хятад хүмүүс хэдэн 100 сая төгт түң төнийг түң альжуустгаад түүнийг эн тайван замын чөлөөлөлт хэмээн нэрлсэн байна. Бусад улс ич мөн төрөмгийлэн эзлээд түүнийг их улсад нь буцаасан баатарлаг үйл ажиллагаа хэмээн ичхүүргү нэрлэжжээ сүм хийдгий инх тайвнаар агараас бомбогдөв. Бээжингийн ирэх байрхацд төгд хөөхтүүд улах 70 лам, банчин лам хоёрыг ямар ч бодит ирэх мэд илгүй. Анхатгаар удаагийн их холсын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгийн хорооны орлогч дарга болон гисүм болгож төвд нутгаруунд бос хаажээ. Их орондын ийн ерсэн 70 лам хэссэн хэсэгхэн хугацаандч болом Амар төвөр ам дарахыг л хүсэж байжээ. Би өөрийн өдөр төвд хятад тариачдын ялгааг олж харсан. Төвдийн тариачтын нүүрэнд баяр баясгалан тодорч байдгаараа хятадаас ялгардаг бөгөөд энэ нь мөн соёлын асар их ялгаа байгаагч харуулж байгаа хэрэг юм аа. Нэгдүгээр төвдийн газрын эзэн болон тариачдын хоорондох харилцаа нь хятадаас хамаагүй илдэг ядуурлын хэмжээнд ч гэсэн хятад тус шиг тийм хүнд байдалтай биш. Хеттийн ордуудын уламжлалт соёлд эмгтээчүүдийн хөлийг боож хатаах, эрэгтэйчүүдийг тайган болгох зэрэг бургангой ёсоншил байдаг өгд харин төвдүүдэд ийм зүйл байдаггүй. Гэвч шашны залуу тергүүний аль боо ялгай салгах ухаан хэтэрхий балчир байсан юм а. Хеттийн ордын чөлөөлөх хэм төрөмгийн цөмөрсний дараа хяттуудаар үлдэгдсэн төвдүүдийн өөртон засхороны бэлтгэх зөвлөл үйл ажиллагааг эхэлснээр Төвд хүмүүс өөрсдийн эрх мэдлийн алдлаа. Боолын эзэн гэгдсэн төвд хүмүүс ардын шөргөөчлөл улан шалган байцаалтанд орж цаазаар ахуулдаг байжээ. Төвдүүдийн газар нутгийн хяттууд хуванговч, нүүдлчдийн буурсэлгээ, нүүд суух нь хүртэл хоринд оржээ. Төвдүүд газар бүхэнд зэвсэгт бослог гаргаж, тэр нь хувьсгалын эсрэг бослог хемегдэж, хатгуу ширэмээр гисгэл зэрлэл хүртэж байлаа. 1956 оны 10 төвдийн зүүн хэсгийн кам нутагт дах летан сум хятадын ардын чөлөөлөх аймгийн бомбоглолтонд орцсон мэдээ шашны тэргуүний сонорт гөрчөө. Удлагын далайлам илүү үнэн мэдээлэл өрж мэдв. Бомбоглолтын дөнгөж дара эцэг болон нөхөр босслогын хөдөлгөөнөд оролцсон хүмүүсийн эхнэр хүүхдүүдиг хүртэл зодж тамлан байцаасан бөгөөд дараа нь цаазалжээ гэлэн манаригч санаанд багтмгүйгээр дормжлон гутаажээ. Энэ номын дараагийн бүлгүүтэд эн тухай наривчлан үзөхөөлнө. Летэн сүм бол 1580 онд 3 дахь Dalai Lam кам нутгад байгуулагдсан алдарч сүм. Лам ховргууд нь хэдтын өнг тавинд замаар газар шинжилгээ хөдөлгөн хенех цэргийн төрөмгөлгийг сэргүүцэж, летэн сүмд төвлөрч удаан хугацаанд ширүүн тэмцэл хийжээ. Аргаан борсын хэдтын ардын чөлөөлөх ажил нь 1956 оны 6 дугаар сард летэн сумыг бомболдсоноор хэдэн зуун лам ховроглон ингийн номхон ард эргэд амь насаа алдажээ. Төвд хүмүүсийн цус урсан энхүү эмгэнэлтд хүнд үед Сикким улсын хунтайч Далай ламд нэгэн захидал ирүүлжээ. Энэ нь энэтхэг улсад болох Бурхан богш Шавжаамууны мөндөлснээ 2500 жилийн ойд оролцох урилга байлаа. 1956 оны 11 дугаар сарын 14-нд Далайлам Хятадын тагнуул төршлүүдийн хяналтаас мултарч сэтгэл зүрхэндээ эрхчлэлээ хүсн темгэлж хурц уулстаас очиж хэсэгхэн хоццагч гисэн амар тайван өнгөрүүлжээ. Тухайн үед энтхэх доргондж үлдэх боломж ч гэж. Гэтэл энтлэх дайлчлаар очин жоовинлаа түүнтэй олон удаа биечлэн уулзж Янцзырийн уран хөөр ятагч энэ камтай ямарч бослог болоогүй бөгөөд тэнд урвагч этгээдэд бүслэгдснээс болоод хоол хүнс тасарч улмаар Хятадын ардын чөлөөлөх армийн нисгэн гоцоор тэнд хангамж өгсөн төдий зүй юм гэж Жоу Вэньлаа оргу хутлуг хэлсэн юм а. Япондх Хятадын талыг баримтлах зэрин хүмүүсийн дунд Жоу Вэньлаа асар их нэр хүндтэй нэгэн. Гэвч тэр хүн бол үнэн мөнийг далдлахч их хур сонжуургуур хотол хормыг ам дүүрэн ярддаг залхаа улс төрч гэдгийг хизээч мартаж болохгүй. Монголчуудын үйлдэл. Ягт энэ төр засгийн өмнө хүчин мөхсдөж тамлагдан зовж үе элег нэгтэй бодон бодсоор Далай лам 1957 оны 4 дугаар сард төв дөрмдөөр орндоо буцсанэрэгэд нийслэл хасад асар их өөрчлөлт гарсан байна. Энгтэйвэн амар домгол соёл шашны төв байсан энэ хот идэвгээ хятадуудад эзлэгдсэн нутгуудах яргалаас тутаас дөрвөгсдөр дүүрчээ Лас хотын оршин суугч тасгад нь дөрвөн өрсөн төвдүүт залуу тэрэгүлэгчийн ямар шийдвэр гаргахыг хүлээж өйлээ. Яг энэ үед цэргийн залуухан дарга Монгол эр гайхоочин Лас хотод иржээ. Далайлам өөрийн дорсомжта Тэд өрөө 22 цагаас өмнө Эрдний хүрээлэн химээх нойрвлон ортноос гэр бүл ойр дотныхын болон гэрийн зарц албтуудаас дагуулan шадар зэрэгээх хамгаалтын дор маш болгоомжтойгоор гарч яран цандран байж гол гатлах жижиг завин суусгажээ. Цаг тутамд хэдтын ардын чөлөөлгæэрмд баригдах аюул зомлын дор маш их айдс хүйцтэйгэр зомдан гаруу. Гэвч Монгол хүн гойхой Чингис эрснаруу Шашны тэргүүний энэ удаагийн үйл хэрэг нь Хятадын ардын чөлөөлөх армийн байнгын хяналт дор байжээ. Шашны тэргүүнийн Хятадын имперлистэн ицүл уран өвчтдийн барьцаанд ороогүй. Харин Хятадын засгийн дарамт шахалтын дор дөрвөхөөс өр 10 голс юм а. Ийм далайлам зүгтсний дараа гойхоо чинийг мэдээлэл гадгс задруулсан сэжигтэн хүмэнг хэсэг хугацаанд зэргийн дотоодын хяналт шалгалтын дор байлгажээ. Унөндө төвдө дэрсэн Хятадын ардын чөлөөлөх армийн хамгийн өндөр албан тушаалттай дарга болох Тан Гуан Сан Жанжин 3-р сарын 17-ны өдрөөс эхлэн далай ламыг Хятадын ардын чөлөөлөх армийн Жанжин штабт товлолт үзэхэр ирхийг шаардахвулжээ. Төуний шүтэн шар бөгөөд маш бохир их тачир зассэн өсттэй. Динх нь Хятад тарээчний дөрөв төрхтэй. Хажуудаа нэг Яман агмгтээ сагсу бүдүүлэг ярээтэй орчлугчийг дагуулн баг өтөр бүр ярьж намаг доромжилж миний өмнө их түүрийг үзуулдаг байга энэ бол түүний талар хэлсэн далай ламын дүрслэл юм хятад энгийн тариач төрхс өөхө хөртлөө нэг ч удаа амаа цэвэрлдэггүй бөгөөд эндээс төвд хүний уус гэрэг эзлэн суусан боловсон уус гэгцэн хятадын шилдэг төлөөлөг болсон цэригийн жанжинч мөн энгийн тариачнаас огт ялгаагүй Тойлийн бохир цаваан, болох бүдүүлэг бузар хөн байжээ гэдгийг харжулна. Хятадын талаас урин залж, ши янгу үзулэх үед бие хамгаалагчийг нь оруулдгүй байсан учраас далайлам өөрийнхөө барьцаалгд хায়ул орж магадгүй хэмээн байнга сэтгэл зовж, сэрэмжилдэг байжээ. Ийм хамгийн өндөр алдан тушаалсан ч гэсэн хятад хүмүүс дөс усаар дорд үзгдэж, төр улсын төрөнгүйлэлд өртөж байсан учраас тасийн ар дээр гэд зэвсэг тусдаг гарах юм. Монгол хүмул болох гай хачин Хятадын ардын чөлөөлөх арми болон Далай ламын хооронд байнга холбоо барьдаг элчнэрийн нэг болжээ. Тэ Монгол хүн учраас төвдийн боолын эзэстэн их хөдөлгөөн олж чадна. Жаахан эрсэн ч хөр болсон цай бэлэг болгон аваад тушаал бийлүүлэхэр яв гэж Хятадын ардын чөлөөлөх армийн командлын төвөс тушаал өгсөн байна. Учир нь Монгол улсын төвд түү хүмүүсийн хоорондох онцгой харилцааг хэд тул сайн мэддэг байсан юм а. Монголчууд 13 дахь зуунаас төгөвдөй буддын шашин шүтэхулсан бөгөөд Монголын эзэнт гүрний үед Юан улсын Хувли хаан буддын шашныг улс ортод нийтийн байр суурьнд хүрэвжээ. Тус улс мөхсөний дараа монголчууд цагаан хермийн ард дах өргөн уудам тал нутагтаа буцаж очин хэсэг хугацаанд буддын шашныг соёлоос зайдуухан байжгаад 1578 онд эргэлт гарч Монголын алтан ханд төвдөө өндөр зэрэгмжтэй лам Цоднын замцтай хөх нүрийн дэргдэх цавчаал сүм доолзож харилцаа холбоо тогтоосноор монголчуудын дунд шарын шашин дахин сэргэжээ. Хобли хаантай айллар алтан ханд их эсрүүн тэнгир цул өгсөн бол алтан хаан цоднын замцд далай лам хүмээх цул харилцжээ. Үүнээс хойш монгол төвд хоёр соёл болоод улстрийн талар маш онцгой батвиг харилцаатай болсон байна бидэн 100 жилээр өргөлж ирсэн ийм түүхэн харилцаатай учраас Монголын нутаг бүрээс ирсэн өндөр хэрэгмтэй лам нар Далай ламын ордонд байдаг байжээ. Монголын тал нутагт сүм хийдэн лам ховургууд номон төгтгэлэр уншдаг байснаар борахгүй. Тэд төгтгөдч олноор нь суралцжулжээ. Цаашлаад хасхот арил өгсөн үеэл үүрлэн олон үндэстний сэхэтгүүд цугларч шашны философиор хамтдаа ном хяйлцдаг ариун газар болсон байна. Гоохайчин 78-ийн дэрэгдэх орчуулагч Сойвн Жуматаа уулздаг байжээ. Гоохайчинч гэсэн буддын шүсний өннөс сүлсэгтэн байсан боловч хэдтын ардын чөлөөлөх армийн дараг улсныхаа дараа 10 гүн өрхөнд Мао Зэдүуний сургасан шашин бол ард түмний хордуулагч хар тамих мөнгөсөн бодлогыг дагах болжээ. Гоохайчин цаашд урсан өгөөлхтэн. Би захидлыг 78-ийн дэрэгдин хүнд удаа дараа дамжуулдаг байлаа. Тангон сан дэн дэн ерөнхий командлын газар болон Бээжингийн Мао зөвлөлийн нарын төлөлгөо юу байсныг над миний доогор албаны тушаалын хүн олж мэдэх ямар ч аргагүй юм аа. Далайлан бол ховᠯган лам тул түнэтэ бийчлэн уулзах ямар ч боломжгүй байс юм. Хэдийгээр норивлон ордноос цугтаасан ч гэсэн бэдэ шөнийн харуухы манын нунтаас түниг яаран сандарч харахаас хитрэг үйлээ. Энэ бол тушаал байсан юм гэж. Далайлам зэрэг хүмүүсийн цугтах бүх үйл хэрэг их янажсэн ажилгааны явцад айл уйд нь чохм ямар асуудалгаарсны хинч мэдэхгүй боловч зарим хариуцлагатай эжлиг гойхоо чинд үрүүлжээ. Түүн дээр нууцыг задруулсан гэдэг ялт тулгаж Монгол хүн гойхоо чин Далайламд нууцыг задруулсан тул ажилгаа нурсан гэжээ. Тэрээр идөөгөөс л нууцыг дадруулсан ялтан хэмээн тооцогдсоор байгаа юм аа. Ласт Манжин ууйн андтаган уулцсан. Далайлам Ласаа сухтан гарсны дараа 2 дахь өдөр нь Хятадын комнист намын цэрэг норивлын ордныг их бүугаар галчилжээ. Ямар ч сэрэмжгүй байсан энгийн амхан ард эргэдэг полимотор шүршин бүгдийг нь хоров. Хятад улс Далайламын оргон зүгтаасанд ихэд баярлан засгийн газраас 20 мянган гори урамчлтаас бүрдсэн томоохон бүлгийн эсрэг Сятын ардын чөлөөлөх арим нэн даруй цохилдогч лосыг төвшөлтгөн 4000 мөнгөний олзулж төвдийн хил даяар цэргийн хяналт тогтон их улсын нэгдлийг батлан хамгаалаг түвсэн мэдээ нэйтлжээ. Сятын ардын чөлөөлөх аримаас цэргийн бүх цол хэргийн хороолгуулсан гоохооч энэ төмтийн 4000 мөнгө олзлог төстийн дотороос Монгол лам ховруудыг ялган салгах тушаал өгчээ. Гоохооч энэ хэлхтэн Цэвсэг өрн хятадын ардын чөлөөх армитай тулцсан хүмүүс баг бүгдээрээ лам нар байсан бөгөөд тэд зөвхөн өөрсдийн шүтлэг бишрэлдэй хамгаалахаын тулд л тэмцэлцсэн. Харин хятадын ардын чөлөөх арми хилдэг ургагчдын бүлэг огт биш ээ. 4000 ор злолог төстийн дотор Монгол лам нар баг 400 орчим боيو 10-ны 1-ийг эзэлж байв. Төвдүүдийн 10-аас ласын 10-ны 1 нь Монгол хүн байдаг гэдэг үнэхээр үнэн байлаа. Монгол лам нарын ихэнх нь өмнөд Монголын зүүн хэсэг болон Манжоугийн харалтай хүмүүс байсан төдийгүй миний танилуд байлаа. 20-р зууны эхэн хагасд Монгол иргэдийн хөсөлнө хоёр зүйлд төвлөрж байсан юм. Нэг бол хэнганы цэргийн сургууль сурч дайчин эр болох. Эсвэл шарын шашны лам болох вэ. Гэвч энэ хоёр замыг алиг нь сонгосон бай бэ хамаагүй бүгд Хадтын коммунист намын гарт өргөцсөн юм а. Урвсан этгээд гэгцэн Монгол нам나라ас өндөр миндэгтэйгэн тэр даруй цаазалж үлдсэн хөвшин настай болон эрдэн нам муутай хэсгийг хүчээр өвөр Монголын өөртөө засаурын тууцаажээ. Гохоочин хэсэг хугацаанд хүн төвриг зовлон туулж 1961 онд цэрэгэс хөөгдөн өвөр Монголд буцаагджээ. Энэ хоорондох хянган цэргийн сургуулийн ангийн найзууд нь өвөр Монголын морь цэргийн өдрт амдоо улан камын төвдүүдийг гүй систем төрж байна. Харин ойхойч энэ талар юу ч мдээгүй өнгөрсөн юм а. Төвд улсыг бөхөөсөн энгх 50-нч замаар газар шинжилэх хөтөлбөр. Төвд улсын ойлголтоор 1959 он бол 25 настай шашны тэргуун далайлэн болон төвд улсын хойд тунж Аз Хеймэргүү зааян хайсан жил байсан юм а. Хотоодын засгийн газраас түүнийг аажмаар шахсаар Арыггүй ихэнх дөрвөх замд оруулсан гэдгийг далайлэм өөрөө хүлэн зөвшөөрдөг. Нийслэл хастгарсан дэвсгүт бослогч төвдийн дотоотын дөрвөхөд хэд толширсноос мөн ар тумны хятадын эсрэг тэмцэх чадна гэсэн зориг дүүрэн байснаас үүдэн гарсан билээ. Төвдүүд болон далайламын хооронд их нандин холбоо шийдэн байдаг өгөөд үүнийг цөөн үгээр тайлбарлахын аргагүй юм а. Ерэн Далай лам бол төвдөөг заасан бурхны хоёулганы дүр юм. Төгссайхан газар нутаг, тунглаг уурсгалт гол, цэвэр цэнгэг агаар, өндөр сүллэг уулын ориглууд, хүмүүсийн хүчин чадал. Энэ бүхнийг ирэхшээгч Далай лам нь буддын шашны өн мөнхийн амьд бурх юм. Энэ бол төвдүүдийн Далай ламыг дээдлсэнг их хайр, ихэл бишрэлийн дөнгөж илэрлдэх зүйл юм зөвхөн материалыг ашиг хардаг хятад хүмүүсийн ховьд ул энэ хизээж хуршгүй ойлгож чадамгүй гүн гүнзгий сэтгэлгээний ойлголт юм а харин төвдийн хязгаар нутгууд чухам юу болж байсан юм бол до өөрөөр хэлбэл хятадын засгийн газар ямархо башир арга хэрглэн төвдийн хөдөө нутгийг зوغоохон эзэлж эцсээ нийслэл хотод цөмөр тайван замын өөрчлөлтийг хэрэгжүүлэн бийлүүлж фашин төрийг хослон борсон өдөр дэгчээгнь харь улсад хөөн явуусан юм бол до ядатен засгийн газар эн тэргунд кам боё хөрс ичвар муậtтай хэлцэлгээ төвдийн нутгаруу бусрмг гараа сунгаж тед ард шилсэн өөрчлөлт гисэн сайхн нэрийн дор сүм хийдий хүчээр өвдөн зүйтгэж лам нарыг алувдан хар болгож дараа нь айл тусхан бүрт байдаг залху хойроголоо Улгайч ул ойлчгонго зэрэг балмуд этгээдүүдийг төрхирч баян ченелийг хүмүүсийг мүлжигч ангийн газрын эзэн хэмээн дайрч давшлан шүүмжилжээ. Дээр их балмуд этгээдүүдээр ядуу зүтг болсон шалтгаан гашуун зовлонг нь үнээр нь өчүүлж Хятадын коммунист намын хүрээллийг бий болгоо. Үүний дараа Хятадын коммунист нам газрын эд бүтээмжийг булааж тарэчин хятадуудын нөгөө балмуд этгээдүүд хаваа өгсөн байна. Яталтын архивт энэ мэт баримтууд олноор тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Шинжлэх ухааны үр дүнд нүүдэлчин үндэстний өргөн уудам тал нутгийг тарихтай адилхан газар тарай хэмээ тайлбарлаж, түүнийг улсын өвдөж болгожээ. Ингээд нүүдэлчин төвүүд баг бүгдээр мүлжих ч ангинг эгнээнд багтах уу. Тэдний өршөөлгөөгөр цаазаж устгахсан бөгөөд мүлжих ч ангийг сүнимд орж устгах хэрэгтэй гэдэг үзэл санаа. Кятатын коммунист намын Японыг эсэргүүцсэн дайны үеэс эхлэн байнга баримталдаг улс төрийн бодлого ихтэл өөрчлөлтөнд болсон юм а. Энэх таймч замаар газар шинжлэх хөдөлгөөнийг ашиглан төвдүүдийн газар нутгийг булан дээрэмцсэн энэ бодлого аль хэдийн өвөр Монголд тууштай хэрэгжиж амжилт ашиг тусан өгсөн туршлагав. Кятатын засгийн газар нь өвөр Монголд тус хөдөлгөөнийг хэрэгжүүлэн хурд туршлагатай болсон ажилтнуудаа канд Томлон явуулжээ. Энх тайванч замаар газар шинждэх хөдөлгөөнөөр дамжуулан Монгол цахэтнүүдэд Японы хамсаатын химээх ял тулгын төрвөрлөн устгах Монголын тал нутагт төрөмгийнлэн орж ирсэн хятад тарэлчтд газрыг хуван өгсм билээ. Үлдсэн цөөхөн монголчууд нь олонтой тарихан угаалгаж хинх коммунист үзэлтэйд дайчид болжээ. Төвдний нутагт энэ хууль ажиллагаа босдолт автагдлаа. Тийм тод энэ хэрцхи балмыг хүмүүний өсвнөс гадсан терс бузар үйлдэл энхтайнер бүхөнтсний чөлөөлөх үйл ажиллагаа гэж гоёмсоор нэрлэжээ. Дээр үгүйсэн литний нært сүмий бөмбөгдөж алан хэтлэг явуулсан нь энхтайвийн цамаар газар шинжлэх хөдөлгөөний нэгэн тод жишээ юм аа.